Эрүүл мэндийн тусламж үйлчилгээг чанартай хүргэхэд зөвхөн оншилгоо эмчилгээнээс гадна тухайн эмч мэргэжилтнүүдийн харилцаа хандлага, эрүүл мэндийн байгууллагын стандарт чухал үр нөлөөтэй гэдгийг ҮЛ-ийн судалгаа харуулж байна. ҮЛ-ийн судалгаа нь эрүүл мэндийн салбарт нэвтэрснээр иргэд чанартай, сэтгэл ханамж өндөртэйгээр эрүүл мэндийн тусламж авахаас гадна эмч мэргэжилтнүүд ажлын байран дээр хөгжих боломжийг бүрдүүлж өгнө гэж үзэж байна. Эрдмийн чуулган 66 гугтаж зохион байгуулж буй ҮЛ-ийн судалгаанд суурилсан хэлэлцүүлэг сургалтанд хүрэлцэн ирсэн эрхэм хүндэт зочид, төлөөлөгчид, оролцогчид та бүхэндээ энэ өдрийн халуун мэндийг дэвшүүлэн мэдчилж байна. Ер нь бол та бүхэн маань мэдж байгаа. Анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль бол эрдэм шинжилгээ, боловсрол, тийм ээ. Тэгээ эрүүл мэндийн салбарт бол хамгийн том байгууллага болсон байна. Тэгээ энэ утгаараа бол одоо эрдэм шинжилгээ, судалгаа, өөрөөр хэлбэл эрүүл мэндийн салбарт нэвтэрч болох шинэ технологи, суурь судалгаанууд, инновацууд, тийм ээ. Их сургуулийн эмнэлгийн тогтолцоогоор дамжаад тэрний үр шимийг нь бол ард иргэд хүртэж явах ёстой гэж байна. Тэгэхээр анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль маань бол ер нь бол яг засгийн газрын одоо 20-24 оны мөрийн хөтөлбөрт орсон олон улсад өрсөлдөх чадвартай хөтөлбөрийг хэрэгжүүлж чадвартай мэргэжилтэн бэлтгэх талаар тусгагдсан байна. Тэгээ энэ хүрээндээ бол бид нар хүний эх эмч, нийгмийн эрүүл мэндийн судлаач, сувилагч гээд эдгээр мэргэжлүүдийг олон улсын одоо Европын холбооны АСИН болон АФИА гээд байгууллагуудаар мардлан итгэмжлүүлсэн байна. Энэний цаана юу гэсэн үг вэ гэхээр хүний эх эмч, сувилагч, нийгмийн эрүүл мэндийн судлаач маань олон улсад одоо хүлээн зөвшөөрөгдсөн мэргэжилтнүүд болж төгсөж байгаа гэсэн. Төгсөөд одоо Европын холбооны улсууд болон дэлхийн аль ч улсад одоо мэргэжлээр ажиллах боломж бол нээгдэж байгаа гэсэн. За, энэ хөтөлбөр магадлан итгэмжлэгдэж байна гэдэг маань энэ хөтөлбөрт элсэн орж сурж байгаа оюутнууд маань, тийм ээ, эмч эмнэлгийн мэргэжилтнүүд, сувилагч хүүхдүүд төгсөж гараад одоо эрүүл мэндийн салбарт бол одоо хүлээн зөвшөөрч ажиллана гэсэн нэг юм. Хоёрдугаарт сая бол одоо ингээд боловсролын одоо цогц шинэчлэлийн хувьд нь цогц шинэчлэл хийгдээд, тийм ээ, ялангуяа дээд боловсролын тухай хуульд бол томоохон заалтууд бол орсон. Тухайлбал одоо анагаах ухааны боловсрол олгодог их сургууль маань дэргэдээ их сургуулийн эмнэлэгтэй байна гэдэг ийм заалт. Тэгэхээр их сургуулийн эмнэлэг гэдэг бол хамгийн сүүлийн үеийн өндөр технологи. За, тэнд технологи, сургалт, эрдэм шинжилгээтэйгээ уялдаж байдаг. Энэ маань бакалаврын түвшинд, дээрээс нь магистр докторын түвшинд, тэр нь одоо пост доктор, резидентүүд, тийм ээ, төгсөлтийн дараах сургалт гэдэг энэ гурван түвшиндээ хамгийн одоо сайн сургалтыг явуулж явах ёстой байж байдаг. А нөгөө талдаа бол энэ их сургуулийн эмнэлгийн тогтолцоо гэдэг бол хамгийн өндөр одоо үйлчилгээний стандартыг үзүүлж, тийм ээ, тэр стандартыг мөрдүүлж явдаг. А энэ хүрээндээ бол анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн эмч, багш, профессорууд маань энэ үйлчилгээний стандартыг их сургуулийн эмнэлгийнхаа соёлд нэвтрүүлж, энэ соёл маань цаашдаа явах гэхээр эрүүл мэндийн салбарын бусад байгууллагууд руу бас ингэж түгэн дэлгэрүүлэх ийм ёстой гэж ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдрийн одоо энэ ҮЛ-ийн судалгаанд суурилсан энэ сургалт хэлэлцүүлэг бол энэ өнгөрсөн жил одоо батлагдсан эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд тавигдах шаардлагын стандартыг хэрэгжүүлэхэд манай ялангуяа одоо төвийн болон хөдөө орон нутагт байж байгаа эмнэлгийн, тийм ээ, эрүүл мэндийн эмнэлгийн салбарт тулгамдаад байгаа асуудлуудыг бид яаж шийдвэрлэх вэ? За, тэрнтэй холбоотой одоо ямар судалгаа шинжилгээнүүд хийгдсэн байна? Энэ хийгдсэн судалгаа шинжилгээнүүдийг багцлаад хоорондоо хэлэлцээд тулгамдаж байгаа асуудлуудаа шийдвэрлээд зөвлөмж гаргах ийм зорилготой. ҮЛ-ийн судалгаанд суурилсан энэ эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах, үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжийг сайжруулах чиглэлд авч хэрэгжүүлэх арга хэмжээг сайжруулах зорилготойгоор өнөөдрийн хурлыг зохион байгуулж байгаа болов уу гэж бодож байна. Миний хувьд өмнө нь бас хоёр ч эрүүл мэндийн томоохон байгууллагыг удирдаж ирсэн хүний хувьд одоо үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжийн судалгааг байнгын тогтмол авч тэрийг хэрхэн яаж сайжруулах уу гэдэг рүү нэлээн олон бодлогуудыг хийж хэрэгжүүлж ирсэн. Эрүүл мэндийн сайдаар ажиллаж байгаа хугацаанд эерэг хандлага эмчилгээний эхлэл гээд бас аяныг улс орон даяар өрнүүлж бас эхлүүлж ирсэн ийм учиртай. Тэгэхээр энэ бүх гол зүйлийн маань цаад утга учир нь бол хамгийн гол бидний өнөөдрийн манай эрүүл мэндийн салбарын нэг тулгамдсан асуудал байгаа. Манай салбарын харилцаа хандлагын асуудал. Тэгэхээр манай улсын хувьд одоо үйлчлүүлэгчдийн маань эрүүл мэндийн боловсрол бас жоохон таарав. Бас үйлчилж байгаа хүмүүсийн маань соёл харилцаа таарав. Дээрээс нь манай улсад тогтцсон эрүүл мэндийн байгууллагуудын маань. Үзүүлж байгаа тусламж үйлчилгээн дээр гаргадаг нэг гол зүйл бол харилцан хандлагын асуудал. Эмч, сувилагч мэргэжилтэн бүхий л түвшинд энэ асуудлууд маань гарч ирдэг. Тийм учраас үйлчлүүлэгчийн сэтгэл ханамжийн асуудал ер нь яг бодитоор нь гаргах юм бол нэлээд доогуур гардаг. Байнгын доогуур гарч ирдэг. Тэгэхээр энийг бид нар байнгын тогтмол нэмэгдүүлж чадах юм бол манай эрүүл мэндийн салбарын гол тулгамдсан асуудал байнгын шүүмжлүүлж байдаг энэ харилцан хандлагын асуудал маань 5 10 жилийн дараа сайжраад энэ харилцан хандлагын асуудал биш. Дэлхийн хэмжээний техник, технологиг нэвтрүүлэх, энэ маш өндөр хөгжлийг авчрах энэ чухал зүйлүүд маань яригддаг ийм цаг үе удахгүй ирнэ гэж боддог. Тийм учраас өнөөдрийн энэ хэлэлцүүлэгт туйлын ач холбогдол миний хувьд өгж байгаа ба. Миний эрүүл мэндийн салбарт очиод хамгийн түрүүнд бол анзаарсан асуудал бол энэ салбарт хууль ёсны шинэчлэлт хийх цаашаа шаардлагатай байна гэж бол ойлгосон. За энэ хүрээнд нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуультай болох ёстой гэж үзэж нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний тухай хуультай бол бас боллоо. Одоо энэ хууль 4 сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Бид ерөөсөө эмнэлгийн тусламж үйлчилгээний асуудалд анхаарлаа хандуулаад байдаг. Энэ нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний асуудлыг бас олон жил орхигдуулж явж ирсэн байна гэж бодож байна. Тийм учраас нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хууль батлагдсанаар иргэний эрүүл мэндийг боловсролыг дээшлүүлэх асуудал нийгмийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний одоо тэргүүлэх одоо чиглэл одоо болох ёстой гэж бол бид бол үзэж байна. Олон улсын хөгжлийн жишигт нийцсэн өвчний хяналт хандах сэргийлтийн одоо төвтэй болохыг бол бодож байна. Үндсэн хуулиндаа эрхэм эрүүл мэндээ хамгаалах нь иргэний журам дүүрэг мөн гэсэн үндсэн хуулийн заалттай хэн ч энийг ярьдаггүй. Зөвхөн иргэн таны эрүүл мэндийн асуудлыг эмнэлгийн байгууллага эмч л одоо хариуцах юм шиг ингээд эрүүл мэндийн салбар хөрш өгдсөн 103 жилийнхаа хугацаанд ингэж л одоо ажиллаж ирсэн. Гэтэл та бүхнээс гаргаж байгаа энэ судалгаанууд чинь харахлаар иргэн хүнээс иргэн эрүүл мэндийн асуудлыг чинь 50-аас 60% шууд хамааралтай гэдэг асуудал ярих юм биш. Тэр одоо зөв амьдралын хэв маягтай зөв далд зуршилтай холбоотой байдаг. Энэ иргэний эрүүл мэндийн 50-аас 60% нь иргэн хүнээс өөрөөс нь шууд хамааралтай бол энэ иргэн хүнтэйгээ жоохон зууралдах тэр иргэний эрүүл мэндийн боловсролтой холбоотой асуудал дээр нэлээн одоо ярих заашгүй шаардлагатай бол байна. Эрүүл мэндийн үйлчилгээнээс тавигдах шаардлага стандарт бол батлагдсан байна. Энэ хүрээнд эмнэлгийн тусламж үйлчилгээ, эрүүл мэндийн тусламж үйлчилгээний чанар бол үйлчилгээний чанараас шууд хамаарна. Шууд хамаарна гэдгийг эрдэм шинжилгээ судалгааны баталгаан дээр суурилаад баталсан байна. Тэгэхээр бид эрүүл мэндийн үйлчилгээнд онцгой анхаарах ёстой. Энийг одоо сүүлийн 5 жилийн анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн эрдмийн чуулганаар 62 эрдэм шинжилгээний илтгэл хэлэлцүүлсэн. Үйлчлүүлэгч юун дээр сэтгэл ханамжгүй байна? Ямар асуудлууд үүсээд байна? Энийг яаж засаж залруулах вэ гэдэг асуудал бол маш чухал. Бид одоо баталгаан дээр суурилж эрдэм шинжилгээ судалгааны одоо судалгаан дээр суурилж одоо үр дүн гаргаж ажиллах хэрэгтэй болсон байна. Энэ чиглэлээр ч өнөөдрийн үйл ажиллагаа зохион байгуулагдаж байна. Ер нь бол эрүүл мэндийн үйлчилгээний чанар бол олон зүйлээс хамаарна. Та бүхэн маань бүгд мэдж байгаа. Нэгдүгээрт тухайн эрүүл мэндийн байгууллага стандарт мөрдлөг шаардлага хангасан төрийн жуултай байна уу? Стандартууд мөрдөж байна. Хоёрдугаарт нь эмч эмнэлгийн мэргэжилтний харилцан хандлага ямар байна? Үнэхээр одоо шаардлага хангаж чадж байна. Гуравдугаарт нь үйлчлүүлэгчид харилцан хандлага нь ямар вэ? Сэтгэл ханамж хэр зэрэг байна гэдгээс шууд. За дөрөвдүгээрт нь дэд бүтэц буюу эмч эмнэлгийн мэргэжилтэн сувилагч нар ээлтэй орчин байна. Ажиллах ээлтэй орчин. Дараагийн зүйл нь одоо үйлчлүүлэгчид ээлтэй орчин бүрдсэн үү? За сүүлийн үед бол одоо цахимжилт бол маш тулгамдсан асуудал болж байна. Ил тод цахим нэвтрүүлсэн үү? Цахим шилжсэн үү гэдэг. Ийм олон зүйлүүдээс эрүүл мэндийн үйлчилгээний чанар маань шууд хамаарч байна. Тэгэхээр бид бол энэ тал дээр онцгой анхаарч одоо эрдэм шинжилгээ судалгаан дээр, ноцлогоон дээр, судалгаан дээр суурилсан одоо энийгээ засаж залруулах үйл ажиллагаануудыг өөр хийж байна гэж бодож байна. За, анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль маань Монгол улсад одоо төрийн захиргааны төв байгууллагатай хамтраад, эрүүл мэндийн яам, боловсролын яам, төсөв байгууллагатай хамтраад Монгол улсад их сургуулийн эмнэлгийн тогтолцоог бий болгож байгаа. Хууль эрх зүйн асуудал нь шийдэгдсэн. За, анагаахын сургууль маань том жижиг 8 эмнэлэгтэй болсон. За, энэ хүрээнд бид одоо энэ стандарт нэг гараад ирсэн тохиолдолд анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургууль бодит юу юм бэ гэдгийг одоо ректор, захиргааны түвшинд ярьсан байна. Ингээд энэ 8 эмнэлгүүдээ бүгдээрийг нь одоо стандарт шаардлагыг нэгтгүүлээд эний ялангуяа анагаахын шинжлэх ухааны үндэсний их сургуулийн төв эмнэлгээ аюул загвар болсон жишг эмнэлэг болгож. Ерөнхийдөө үйлийн судалгаа гэдэг бол бид нарт одоо ингээд нэг шинэ нэр томъёо юм шиг. За, нөгөө талаасаа бидний эмнэлгийн тусламж үйлчилгээн дээр, сувилахуйн тусламж үйлчилгээн дээр, за ер нь багшийн үйл ажиллагаа, бидний бүх үйл ажиллагаан дээр хэрэглэгддэг энэ бүх үйлийн одоо би бол үйлийн гэдгийг зүгээр стандарт гэж ойлгоод байгаа. Стандарт. Энэ стандарт яг зөв хэрэгжиж гинэ үгүй байна уу? Энэ стандарттай холбоотой одоо нэг тулгамж байгаа асуудлуудыг яаж тодорхойлох юм? Тэр тулгамж байгаа асуудлуудыг яаж шийдэх юм? Тийм ээ? Тэгээ энийг илүү одоо нөгөө судалгааны баталгаатай нотолгоотой болгож байгаа л нэг ийм үйл явц юм байна гэж ойлгож байгаа. За, тэгээ ингээд сонсоод байсан чинь өглөө Жадамбаа академичийн тэр лекц энэ маань өөрөө бүр ийм өөрөө тийм онолтой, аргатай, өөрөө онол арга зүйтэй учраас түүнийг нь бас удирдаж, төлөвлөж болдог ийм одоо шинжлэх ухааны нэг салбар байгаа байхгүй тий. Тэгэхээр бид нар аливаа юмыг нөгөө төлөвлөж чадна гэдэг маань түүнийг бол одоо ингээд удирдаж чадна гэсэн үг. Тэр үйл ажиллагаагаар дамжуулаад маш олон асуудлуудыг шийдэж чадна гэсэн үг ээ л гэж ойлгож байна. За өнөөдрийн хэлэлцүүлэг энэ арга хэмжээг зохион байгуулсан бие анагаахын сургууль тэр дундаа харилцааны ур чадварын тэнхимийн хамт олондоо бас талархаж байгаагаа илэрхийлье. За, энэ зохион байгуулалтанд тэнхим манлайлж өөрсдөө санаачлаг гаргаж оролцсон. За, түүнчлэн манай захиргаа Дамдиндорж захирал, за түүнчлэн санхүү бүртгэл, за түүнчлэн бусад бүрэлдэхүүн сургуулиуд бас эдийн засгийн болоод шууд хүн хүчний болоод шууд болон шууд бусын дэмжлэгийг үзүүлж одоо өнөөдрийн арга хэмжээ бол ингээд амжилттай сайхан боллоо гэж хэлмээр байна. За, тэгээд бид хэд ямар ч байсан нэг ийм өнгөрсөн 6 7 жил юу хийсэн гэдгээ ингээд дүгнэлээ тий, дүгнэлээ. Өнгөрсөн 6 7 жилийн хугацаанд нийтдээ 50 60 илтгэл судалгаа хийсэн байна. Тэгээ энэ 50 60 илтгэл судалгаа хийснээрээ бид нар ямар тулгамж байгаа асуудлуудаа шийдэж чадсан юм. Цаашдаа үүнийг ашиглаад юу хийж чадах юм гэдгээ бол тодорхойлоод авлаа. За, түнчлэн бид нар энэ бодлогын түвшинд хэрэгжиж байгаа одоо хөтөлбөрүүдтэй яаж уялдаж байгаа юм? Засгийн газраас хэрэгжүүлж байгаа бодлого. Энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн түвшинд явж байгаа бодлого. Дунд, урт, богино хугацааны бодлогуудтай бид нар яаж уялдах юм гэдэг ч юм уу те. За, түүнчлэн манай сургуулийн стратеги төлөвлөгөөтэй яаж уялдах юм? Манай сургууль ямар оролцоотой байх юм? Манлайлалтай байх юм? За, 21 аймаг 9 дүүрэг үндэсний хэмжээнд ажиллаж байгаа та нар маань ямар оролцоотой байх юм? Гэхчлэнгээр. Бас дор дороо нэгийг бодсон байх аа гэж одоо ойлгож байна. За, тэгэхээр үйлийн судалгаа гэдэг нэг талаасаа шинэ нэр томъёо юм шиг боловч бас бидний өдөр тутам хийгддэг энэ ажилбаруудыг илүү судалгаатай, нотолгоотой ийм загварчлалд оруулж байгаараа онцлог юм байна л гэж би бол ойлгож байна. За, ялангуяа эмнэлэг дээр эмнэлгийн тусламж үйлчилгээ, сувилахуйн тусламж үйлчилгээ, эм зүйн тусламж үйлчилгээ, яаралтай тусламж үйлчилгээ гэдэг бид нарт ер нь бүгдэнд нь тулгамддаг. Тэгээд хэрвээ энэ дээр байгаа энэ асуудлуудыг бид нар шийдчих юм бол маш олон асуудлуудыг шийдэх юм билээ. Суурь. Харилцаа хандлагын хүндлэх, мэндлэх, за нөгөө үйлчлүүлэгчдэд итгэл төрүүлэх гэхчлэнгээр маш олон асуудлууд эндээс шийдэгдэх юм билээ гэж ойлгосон. За, тэгэхээр та бүхэн маань өнөөдөр цаг заваа зараад ингээд энэ хэлэлцүүлэг сургалтанд одоо хамрагдсанд дахиад талархлаа илэрхийлье. А бид нар үдээс өмнө их сайхан онолын лекц мэдээллүүдийг бол авсан. А үдээс хойш өөрсдийнхөө тулгамдаж байгаа асуудлуудаар ингээд багцлаад одоо бүлгээр ажилласан байна. Тэгэхээр өнөөдрийн хэлэлцүүлгээс бид нар бас тодорхой асуудлуудыг гаргаж тавих нь зөв гэж бодож байгаа. За, тэгэхээр манай одоо зохион байгуулагчид харилцааны ур чадварын тэнхимийнхэн маань өнөөдрийн та бүхний гаргасан саналууд, тулгамдаж байгаа асуудлууд, түүний шийдлүүдийг бас төвшин төвшинд нь гаргаж цааш дараа дараагийн үйл ажиллагаанд одоо ингээд хүргэх байх аа гэж бодож байна. За, тухайлах юм бол одоо бодлого гаргаж байгаа төвшинд бид нар ямар саналууд өгөх юм? Эрүүл мэндийн яамандаа ямар саналууд өгөх юм? За, эмнэлгийн удирдлагууддаа ямар саналууд өгөх юм? Тийм ээ? А бид нар өөрсдөө юу анхаарах юм? За, тэгвэл бидний багт байгаа хүмүүст бас ямар саналууд өгөх юм гэхчлэнгээр их олон түвшинд одоо санал шийдлүүд одоо бас үдээс өмнөх хэлэлцүүлгийн дүнд гарч байгаа гэж миний хувьд бол ойлгож байгаа. За, баярлалаа. Шулуун шударгыг эрхэмлэдэг, орчноосоо ургуулan сэтгэх угтастай, тус шүгөөмөр, өрөвч зан чанартай ахас дээдсээ хүндэтгэдэг. Хувиа бодох, онгирох мэдрэмхийрхийг цээрлэдэг, уужуу сэтгэлтэй Монгол удмын үргэлжлэл билээ бид. Тиймээс өөрийгөө ажиглаж, өөртөө тусалж, өөрийгөө хөгжүүлж, өөрийгөө өөрчилж, өөрөө өөртөө гэрэл болж, өөрчлөлтийг өөрөөсөө эхлэх хариуцлагатай цаг үе ирээд байна. Та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье.